Баярлалаа. Хайртай шүү. За, төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлж байна уу? Сайхан уу? За, юуны өмнө энэхүү гоё цэцгийн багтааг маань илгээсэн. За, тэгээд энэхүү баярын тооллыг хамт илгээсэн. За, үүн дотор юм гоё захиа байгаа. За. За, энэ захиан дотор хайр хүндлэл шингэсэн маш гоё захиа ирсэн. За, үүнийг ерөнхий явуулсан хүнийг гэж таамаглаж байна уу? Манай эхнэр. Өөр. Өөрөө. Ажлын хамт олноос болоо. За, би юу ч шууд захиа уншъя тэгээ. Хайртдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Миний амьдралын гэрэл гэгээн хамгийн том түшиг толгуур байж ирсэнд маш их баярлалаа. Намайг үргэлж түшиж, хайрлан хамгаалж, бүхий л зүйлд минь чинь сэтгэлээсээ туслаж явдагт хязгааргүй их баярлаж ирсэн юм аа, хайртай. Чинийхээ хайр халамжийн дунд би өөрийгөө хамгийн жаргалтай эмэгтэй гэж бодож ирсэн. Чамтайгаа учирсан энэ хувь тайландаа би нэг ч удаа эргэлзэж бас харамсаж байгаагүй. Харин ч хорвоогийн хамгийн зөв сонголт, хамгийн жаргалтай учрал минь гэдэгт итгэж, хувь тавиландаа үргэлж талархаж ирсэн юм аа. Хоёулаа илүү гэрэлтсэн, илүү аз жаргалтай ирээдүйг хамтдаа тууштай бүтээх болно гэдэгтээ итгэл дүүрэн байдаг. Чамдаа бид хоёр нь хязгааргүй хайртай шүү. Баярын мэнд хүргье. За, баярлалаа. Бичиж ирүүлсэн. За. За, тэгэхээр хайртдаа юу гэж хэлмээр байна? Хайртдаа бас гоё ургамын үг хэлэх боломжтой. За, энэхүү хийж байгаа бичлэг таны гэр бүлд маш гоё дурсамж олон үлдэнэ. Тэгэхээр хайртдаа юу гэж хэлмээр байна? Баярлалаа. Хайртай шүү. За, ээжээ аавдаа. Ээждээ баярлалаа, аавдаа баярлалаа. За. За. За, тэгээд нарт ороод ирсэн энэ сайхан өдрөө хайртай хүмүүсээрээ хүрээлүүлээд дурсамж дүрэн сайхан өнгөрөөгөөрэй. Тэгээд эрхэлсэн ажилд нь өндөр амжилтыг хүсье. Гэр бүлд нь аз жаргал саруул сайхан мэдээдийг хүсье. За, баярлалаа. За, сайхан баярлалаа. За, за. Миний.